Цагт нэг дөрвөн хүүхэдтэй туулай ээж ээжээ. Ээж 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 ээж. Тэгээд нэг өдөр ээж нь яа нөгөө дэлгүүрт яваад, тэгээ бид нар гадаа гарч болох уу гэсэн чинь болно гээд тэгээ битгий ногоонд яваарай гэсэн чинь тэнд хүн байгаа шүү, тэгээ тэр идэж шүү гээд, тэгээ идэж шүү гээд тэгээд За. Тэгээ сонсохгүй шууд ногоо нөгөө ингээ нөгөө бөөрөнхий нөгөө цэнхэр юм байдаг штэ, нэг жимс, англиар blue байдаг гэдэг. Аа, нэрс. Аа. За. Нэрс тий. Нэрсийг нөгөө гурван хүүхд дүү нь идсэн чинь бид нар бай ногоонд явъя гээд ээжээс сонсохгүй ногоонд явсан чинь нэг хүнтэй таараад яг идэх гээд. За. Тэгээд Тэгээд зогсоод нэг торонд үлгэцсэн тамцан гутлаа эргэцэн. За. Тэгээ унаад гутал нь унаад тэгээд куртк бас баригдсан. Торонд ороод тэгээд яваад тэгээд ногоон дотор мөрдсөн чинь нэг дуугарсан. Тэгээд тэр хүн байж байсан. Тэгээд тэр хашаанаас нь гараа буцааж ээж рүү очоод ээж нь бүр ханиад төрсөн, нусан гарчсан, халуурсан явж байсан чинь ээж нь хажуу тийшээ хараад тэгээд эм өгөөд тэгээ унтуулсан. За. Тэрний бүр нэг хоёр дахь анги, гурав дахь анги, дөрөв дахь анги, тав дахь ангийг бид нар мэднэ. За. Тэгээ хоёр дахь ангийг бид нар үзээгүй. За. За, болчихсон уу? Аа. Чи юу яриад байгаа? Юу ярьсан? Наач чи юу?